Шинэ хуулийн төсөл 6 бүлэг 19 зүйлтэй. Хуулийн төслийг энэ оны 5 дугаар сард улсын хурлд өргөн барихаар бэлтгэж байна. Тус тусдаа одоо засгийн газрын тогтоолтой байгуул болгон өөр өөрийн дүрм журамтай байсныг төрийн улс төрийн алуу, захиргааны алуу, төрийн үйлчлэгээний алуу, төрийн тусгай алууг нэгтгэсэн нэг юм ёс зүйн одоо хуультай болъё гэж хэлж өгч байна. Энд бол Төв аймагт хийгдсэн дархан юу Дорнод аймагт хийгдсэн, Сэлэн аймагт хийгдсэн, Хөвсгөл хийгдсэн одоо Тавтах аймаг нь болоо дархан болж байна. Хуулийн төсөл батлагдсанаар төрийн албан хаагчид нийтлэг мөрдөх ёс зүйн хэм хэмжээ шаарлагыг тогтоож түүнийг нэгдсэн байдлаар хуульчилж сахим мөрдүүлнэ гэлээ. Өөрөөр хэлбэл ёс зүйтэй төрийн алба төлөвшөж байж төрийн албанд итгэх иргэдийн итгэл нэмэгдэнэ гэж үзэж байна. Ёс зүй зөрчсөн хүнд ямар хариуцлага ногдуулдгийм бэ гэхээр нэгдүгээр ганцаарчлан өөрт нь сануулж болж байгаа. За хоёрдугаарт нь одоо бусдын өмнө хамт олонхын өмнө гэдэг юм уу уучлалт гуйлгах ийм одоо зохицуулт явж байгаа. Үнэхээр одоо ёс зүйн чиглэлээр алдаа дутагдал гаргаж чаад өөрөө хариуцлагагүй байдал үүсгэчихээд олон төмний гэдэг юм уу одоо олон нийтийн байгууллага хамт олонхын өмнө уучлалт гуйна гэдэг бол тэр хүнд бол мэдээ ёс зүйн одоо том хариуцлага байдаг учраас ийм чиглэлийн зөвлөгийг бол дүрмэнд оруулчихсан. Монголд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Монгол улсад мэрэгжлийн иргэн төвтэй төрийн албыг төлөвшүүлэх нь төсөл хэрэгждэг. Төслийн дэмжлэгээр улсын их хурлын ёс зүйн сахилгах хариуцлагын байнгын хороо болон төрийн албаны зөвлөлийн санаачилгаар энэ хилцүүлэг боллоо.